дараа мэдээлэл хүргэе. Дундгуй аймгийн Үлзэс сумын нутагт уран холбогдлож байна гэхэд иргэдийн гомдлын дагуу цагдаа ерөнхий газар болон мэрэгжлийн хэлтийн байгууллага экологийн цагдаа ялба газар дээр нь очиж ажилласан байна. Үлзэс сумын нутагт 20-р жилийн өмнөөс ураны хайгуул судалгаа хийсэн байдаг. 2016 оноос олборлолт ашиглалтын тусгай зөвшөөрөл авсан 3 сайхан компани өнөөдөр 12 өрмийн цоог ух ажлаа эхлүүлсэн байна. Үлзэс сумынхны хэлж байгаагаар энэ компани хаягдал цагаан шах хүмүүсмлийг ээлцэд хайсан, байгаль экологид хаюул учруулахаар нөхцөл байдлыг үүсгэсэн. Ингээд мал амьтан хордох, хээл хаях, гений өрчлөлтөд төрүүлсэн гэдэг хэллээ. Үүнээс шалтгаалan компани нутгийн иргэдийн хооронд үл ойлголцол үүссэн байна. Мал хавуул одоос их тийм одоо эрэндэг эрэндэг зэрэндэг гарч байгаа, олноороо өгч байгаа, усгүй болж байгаа, урмал байгаа, урхаа болсон гэдэг ингээд бодиттой бүр бүрсэн дээр байгаа энэ гомдлуудыг бол одоо хилжээ. Энэ одоо бас одоо газар дээр ирэхэд бас үнэхээр өмнөний хувьтай юм байгаа даа маа. Тийм учраас одоо энэ компани үйл ажиллагаанд ямар нэгэн байдлаар бид нар одоо бас газар дээр нэрж одоо дүн шинжилгээ хийх, тэр зохицогт төвчнийх юм уудыг одоо бас бичгэрмтийн зөрчлийн одоо шалгах. За тэгээд дээр нь яг одоо энэ судалгааны ажлуудыг хийх одоо ийм чиглэлийн албаны хүмүүстээ бас ирж байгаа гэдэг нь тэрний бүрхэн дэлгэр бүрдэхүүнтэй ажиллаж байгаа маа. Гурван сайхан компани олборлолт хийж байгаа үйл ажиллагааг төр зогсоон ураны хордлого засваргийн хор болоод химийн бусад хордлогын химжилт хийж шинжилэн тогтоох гурван сайхан компани нь орон нутгаас газрын тусгай зөвшөөрөл аваагүй татвар төлөхгүй байгаа асуудлыг шалган тогтоох гэхэд хэд хэдэн шаардлагыг нутгийн иргэд тухайн компанид тавиад байгаа юм аа. Хайгуулын ажлын төлөвлөгөө батлуулаад ингээд энэ талбай дээр үйл ажиллагаа эхлүүлсэн. За төлөвлөгөөсөр бол 361 цаоног. За хайгуулын 361 цаоног, усны бас 20 гаруй цаоног. Ингээд нийтдээ бол нэг 60 гаруй мянган метр туршид өрнөлөө гэсэн ийм төлөвлөгөөтэй хэвшлэлт бол газрын төсний газраар батлуулаад ингээд явдаг. За мөн бол энэ ашиглалтын үйл ажиллагаа явуулж байгаа компани бол 5 жил нэг удаа байгаль орчны наривчсан үнэлгээ хийх хэрэгтэй. Энэ үнэлгээг бас энэ авар одоо энэ мэрэгжлийн компаниар бол үнэлгээний компаниар хийлгэж байгаа юм мэдээтэй байсан. За энэ 7 сарын 8-ны 22-ны 7 сарын 8-ны өдрөөс одоо хайгуулын үйл ажиллагаа энэ одоо хэлснээс хойш бол иргэдийн эсэргүүцэл бол эхэлсэн. За ингээд явсаар бол 2022-ны 8 сарын 5-ны өдөр одоо энэ тухайн одоо манай сумын буян тоогийн 1-2 дугаар багийн иргэдийн нийтийн хурлаар оролдоод ингээд одоо энэ компаний үйл ажиллагааг бол хайгуулын үйл ажиллагаа дэмжихгүй цаашлбал одоо энэ ашиглалтын тусгай зөвшөөрөл төсөөлөх хүсэлтэд гаргаад одоо иргэд иргэдийн нийтийн урлагийн төлөөлөгчд бол 100% одоо ингээд саналаа нэгтгэж тогтоолоо гаргаад сумын иргэдийн урлалд уламжилсан байдаг. Ингээд мэрэгжлийн хүмүүс Үлзэс сумын иргэдийн энэ гомдол маргааныг нэгтгэж шийдэх үднээс засваргийн химжилт хийх газрын хурс болоод байгаль орчинд учруулж буй болцшгүй эрсдлийг газар дээр химжин тооцох мэрэгжлийн баг бүрдүүлэн ажиллаж байна.